За юу яцхан манай GeekyMon-ы дараагийн бичлэг хийхэд бэлэн болсон байна. Би бэлгэн байна. За тэгээд өнөөдрийн хайрцаг юу явах вэ бүгдээ харцгаая. Вау. Бахан. За энэ Avengers Endgame хайрцаг байна. Энэ бол надад маш их таалагдж байна. Өдөр Avengers Endgame мэдэх бах. 2019 оны 4 сарын 23-нд нээлттэй хийсэн. Тэгээд энэ кино маань бол бүх цагийн хамгийн их ашиг орлого болсон кино болж чадсан байгаа. За энэ дээр нөгөө Аконы талаар нэр ярилцъя. За энэ ч таарт харагч байна үгүй юу? За миний харж байгаагаар бол за энэ нэгнээс явуулах энэ ч Thor байна. Thor-ын Mjolnir байна. Hulk байна. Black Widow байна. За энэ юу юм бол мэдгүй байна. За ингээ Iron Man, Captain Marvel, за энэ Hawkeye, Captain America, Thanos гэж энэ Thanos хэрэг арай жоохон нэгтгэл ялгалтай. Энэ нь бол Infinity Gauntlet. За энэ магадгүй Doctor Strange гэж магадгүй. За энэ хоёрыг бол би бас яг сайн хэлж мэдгүй. Энэ гэхдээ миний бодож байгаагаар тэр хүн мөн үү биш үү? За энийг бол өстой юу гэдгийг мэдгүй байна. Та яг энийг харж агаад хэрэг мэдж байгаа хүн байвал надад хэлэхэд тусдаар коммент зэгт үлдээгээрэй. Миний мэдлэг туслах ч гэсэн нэмэрлээрэй гэж хүсье. За тэгэхээр бүгдээрээ яг классик аргаараа би чарахгүй та нар чарахгүйгээр бас рандом бит хийх болно. За хамгийн дээр аваад байна. За энэ Pop teas ах шиг байна. Бодолк. За энэ гейм бодолк гэхээр юу байх вэ гэсэн чинь. За энэ чинь амар Thor байна. 5 жилийн дараа буюу 2023 он гэдэг лөө. 2023 оны Thor байна. Яно home хүнд орсон ингэ chicken идсэн те. Энд ч одоо энэ бүрэртэй соролтой суу утсан. Доорны сода асгарсан. Энд ч ингээ пицца мэцэтэй шилээ зүцүү ус сахалнуур гарцсан. Энэ л ер нь тархан гэдэг нь харагдахгүй байл та. Гэхдээ яг энэ үед бол жоохон жин юмсан байдаг. Тэгээ ийм Thor-ын бодолк байна. Саарл өнгөтэй. За мэдээж Pop Teas, Avengers Endgame. Aim size юм биш үү? Aim size. Тэгээ нь ер нь бас л ер нь аюу universal хэмжээтэй ер нь том жижиг эмхтэн хүмүүссэн ч гэсэн ер нь таарч харагдаж байна. За ингээд дээр нь бодолтой боллоо. Дараагийн вау. Я энэ фриж магнит юм болоо. Coaster set юм. Энэ гэхдээ ер нь бол ингээд аягны суурь монгол хэлээр бол аягны суурь байна. Энэ Iron Man буюу Tony Stark-тай нөгөөх нь Thanos-тай энэ бол яг Endgame дээр гардаг яг Thanos-ийн одоо яг эд үеийн бүр нэг тийм армортай helmet дуулахтай тийм аюу тийм догшин дүр төрхтэй Thanos-тай аягны суурь байна. За энэ болохоор Tony Stark-ийн Iron Man-ийн нэг тийм айгуу тийм бас юм болгон дээр явж идэг айгуу тийм классик өмсгөлийнх нь тийм контент тийм Iron Man-ийн. За ингээд хоёр Iron Man-ийн боллоо. Нэг бодолтой боллоо. За за энэ pop гарч ирж шашвал. За Captain America-гийн Wordy гэдгийг баталсан өөрийнхөө vibranium shield-тэй бариад нөгөөөртөө Thor-ын Mjolnir-ыг хатгасан тийм бүр 100% Endgame-ийн spoiler context байна. Одоо л Endgame-ийг үзэж амжаагаа бол намайг үнэхээр уучлаарай. Тэр үзэж амжсан бол энэ ямар ч та гэдэг үзэж байгаа. За тэгээд энийг хэлхээс өмнө бүгдээрээ хэрвээ энэ бичлэгийг үзэж байхдаа манай channel-ыг subscribe хийж амжаагүй бол яг одоо subscribe хийгээд бичлэг маань таалагдж байгаа юм бол бүгдээрээ лайк дарж болно.
YouTubers assemble гэдэг. За энийг юм Captain America-гийн хөрхөө юм pop band pop 481 яаш нэртэй Бамбатай. За энэ дахиад нэг pop баг шүү. За Valkyrie. За энэ бол Thor Ragnarok дээр хамгийн анх гардаг тийм дөрөв end game дээр бол хамгийн сүүлд яг нөгөө Pegasus оноод тэнгэрээс бууж ирээд байлцдаг гэж хэлж болно. Амар тийм physical combat юу аягүй skill амар өндөртэй 483 дугаар pop юм байна. Энэ 481 юм байна. Энэ хоёрын хооронд шинэ ямар байдлаар нэг байгаа гэсэн. Нэг ч тэгэхээр байхгүйсэн. Хайрцаг маань бол ингэдэ оосмсон байна. За энэчнээс дараагийнхаа гівийг зарлах болно. За эндээс хоёр аягны суурийг тэгээд энэ Thor-ын продукттой өгнө. За асуун мэдээж уламжлалт ёсоор. За та нараас ямар асуулт асуух вэ? За тэгэхээр асуултанд хариулж байгаа гэсэн хэрвээ subscribe дараагүй байх юм бол хэрвээ сансургүй байдлаар сонгогдсон ч гэсэн энийг авч чадахгүй шууд дараагийн хүний сонгох учраас заавал subscribe дарахаа битгий мартаарай. За эдэн Thor учраас ер нь Thor болон Asgard-тай холбоотой нэг асуучих гэж бодож байна. Rocket Raccoon гэдэг дээ шүү дээ. Жижигхэн Guardians of the Galaxy-гийн гишүүн. Тэрийг Thor болон Asgard-ийн хүмүүс яг юу гэж дууддаг вэ гэдгийг комент зөвлөлтэйгээ зөв хариулсан байх юм бол тэндээс сансруу өнийг хүн сонгоод чи ийм гоё подолктой тэгээд ингээд аягны сүртэй болох нэ. За ингээд энэ удаагийн бичлэг дуслаа. За тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Баяр таа.